Хөш. Юу вэ? Юу вэ? Тайван. Яасан? Юу хийж байгаа? Хоёулаа нэг ажил хийнэ. Ажил хийнэ. Ямар ажил? Энэ бол жинхэнэ эрчүүдийн тоглоом. Эрчүүдийн тоглоом уу? Хэзээ? Хоёулаа шөнө хийнэ заа. Одоо жинхэнэ читаа шиг амьдар заа. Ой. Юу яриад байгаа юм? Хөш, Бэлгүүнээ хөөе. Эй, залуу мэлээ. Чи одоо жадаа жадаа л гэдэг байхын тэгж хоёулаа жардаа боллоо да. Битгий худлаа чи л багадаа чартаа тоглодог байсан байгаа. Чи ер нь энэ чита гэдэг үгний товчлолыг мэдэх үү? Юу юм? Чи тэгээд амжих уу гэж байгаа юм. Бид нар ирэх ёстой газраа ирчихлээ. Ирэх ёстой газар гэж энэ чинь тэгээд хаана юм залуу? Алтан гудам маань арзайж байдаг, болор алам аз нь багсааж байдаг. Сувдан шигтгэнүүд нь за мэдэхгүй. Энэ газар дээр чи орно. Яагаад тэгээд хоёулаа ирчээ би ганцаараа орно гэж. Мань жоохон айдаг аа. Нэг л хүний гараар могой ойрлох гээд байгаа санагдаад байгаа юм даа. За юутай ч нэг маск зүүчих. Опа. Буу нь яасан бэ? За найз минь, эр хүн зоригтой бол чоно цэцэг гална. Биш, ертөнцийн гурван баяныг чи мэдэх үү аа? Юу юм бэ? Болор дээрэмдсэн Багийн нэг баян, бахан ансан Бэлгүү нэг баян, бузгай дээрэм хийсэн бид хоёр баян гэж амжилт залуу минь өөй. За чи тэгээд наана хүлээж байгаарай намайг. Well, look at you. Сайн байна уу? Танд юугаар туслах вэ? Юугаар туслах уу гэнэ? Амаа хамхиж л туслана даа чи надаа. Дугаараа үзэр юм дөө. Цагдаа дуудахгүй шүү. Энэ байгаа юм шиг би бүгдийг авна дөө. Дугаараа дугаараа цаашаа. Дугааваа чи. Баг дээрэмдсэн Багийн нэг мая бахан ханц ой новч гэжтэй энэ чинь цагдаа. Урд наашаа суу, наашаа суу, хурдлаарай. Яг л цагтан ирж байна шүү аа. ертөнцийн гурван баян л гэд буцаад байсан. Ер нь ингээд хоёулаа цагдаад баригдаад дуусч байгаа юм шүү. Энэ үед надад юу бодож чинь гэж. Залуу минь чи хурдаан юм. Залхууралгүй бас сувдаа тоол гэдэг үгийг мэдэх үү чи аа? Ингээ чи одоо юу яриад байгаа юм бэ? Аа? Өш, мань яг үнэндээ одоо жоохон аймдаг аа. Хоёул машиныхаа өнгийг солих юм уу? Хаана вэ тэр чинь тэгээд. За байж л даа би энэ утасны аппликейшн гаргаж ирээд хараад тах. Digital garage гэж ороод хамгийн ойрхон байгаа авто засвар дээр очиод машиныхаа өнгийг сольчих. Сандрахаар нэг дууны үг надад санаанд ордог юм. Зөв явбал зөөлөн зөөлөн зам болон дааж энэ замаар нь зөөлөн явж чадахгүй юм даа. За тэгээд ямар өнгөөр солих юм аа? Энэ харамдгаа солих уу? Энэ яаж вэ? Юу вэ? Наад чинь мотоцикл байгаа юм шүү. За байж л даа тэгвэл. За байж. Энэ өмнөх нь новш гэж. За энэ ягаандаг. Биш ээ. Энэ боромдог. Биш. Энэ төгөл. Биш. Энэ цагаандаг. Оо, наадах чинь яг. Окей. Одоо жинхэнэ бүгдийг мөрөмдөг. Одоо ер нь энэ их үн дэдлүүдийг чи яах вэ? Цас туулын цагаан арслан цагаан болохоор алмаз нь дарагдана гэж мэдэх үү? Надад нэг төлөвлөгөө бий. Ямар төлөвлөгөө вэ? Горьдог замын уулзвар дээр хэдэн кобранууд хүлээж байгаа. Юу кобра вэ? Мөнгө өгөх хүмүүсийг хэлээд байна би. Гайгүй хэдэн юм өгчхөөд Опрагийн шоунд бараг орох юм биш хоёулаа. Кобра ч илүү кобра ч илүү тэд нар чинь тэгээд яав даа новш гэж. Удахгүй ирнэ хүлээж бай. За. Хүрээ дэрүү. Кобрагийн сөрөг өдөө. Ай. За. Явцгаая. Сайн байна уу, Опра? Чи баян болор Багийг гэж таних уу? Во! Опрагийн сүрэг. Дугуй байгаа чи кобрагийн сүрэг гэж. Сайн уу үгүй? Сайн уу хөөрхөн опрануудаа. Бид хоёр тэгэхээр захиалсан юмнуудыг чинь аваад ирлээ. Харин одоо бидний мөнгийг өгөөд. Эхлээд бараагаа өгчих. Бараандаа санаа зоволтгүй. За алив энэ байна. За одоо бидний мөнгө хаана байна? Мөнгө. Юу мөнгө нэхэд байгаа юм бол яах вэ охтууд аа? Бяцхан жаалууд минь яг одоо эндээс хараал эзэн үүцгээ аваад зайлцгаа. Оо, новш гэж хүйтэн мууны хошуу аюултай шүү. Чи ингэж болохгүй шүү дээ охин минь. А? Ой, наадах чинь буулаад байна хөөе. Зугтаарай. Алиг дээр бидэнд зугтах машин байгаа юм уу даа? Машинаа үлдээчихсэн шүү дээ. Яах вэ? Энийг авах уу? Новш гэж миний хөл бүр салгамдаг. Харин тийм ээ. Би ч гэсэн жоохон аймдаг. Новш гэж ертөнцийн гурван гуйлагч гэж мэддэг үү чи ер нь ай? Бараагаа алдсан Бэлгүүний гуйлагч. Бат итгэсэн Багийн гуйлагч. Бүгдийг нь алдсан бид хоёрны гуйлагч. Опра билүү Кобра билүү тэднийг сайн судлахад яадаг вэ чи? Опрагийн шоу мов гэж хуцаад байсан чи. Энэ машины чинь чек нь асчихлаа шүү дээ. Тэгэхгүй яадгийн. Буруу замаар будаа тавил буцахдаа шороод хийдэг. За аливаа би нөгөө аппликейшн руугаа ороод ойрхон засвар хаана байгааг хараад юм. Наад нэг машины чинь дугаар нь хэд байсан бэ? 72 02. Дугаарыг нь хийчихлээр ингээд гараад ирчих вэ. За алив энэ лөө хурдхан шиг яваад. За байж ингээ гараад ирчих юм байна. За бүх шэлмэг байгаа юм наадах чинь. Бүгдээрээ байгаа, яг энэ машинд нь тохирох сэлбэгнүүд нь байгаа. Аа shit. Би буруу төлөвчлөө. Кобранууд ийм хортой гэж яаж мэдэх вэ? Жинхэнэ даагцаараа сав боломдог. Найз минь, чамд одоо ямар нэгэн төлөвлөгөө байна уу? А? Юу гэж бодож байна? Санаа оноо байна уу? Чи яс ядаргаатай юм. Ерөөсөө чи яв. Өөрсдийнхөө мичнүүдийг цуглуул. Одоо жинхэнэ дайн зарлана. Чамайг явж байгаа хооронд би зүсээ ховлоод бууз эвсгээ бэлдээд байж бай. Намайг утсаар ярихыг хүлээгээд байж байгаараа мэдэв үү? Ойлгосноо чи хой? Ойлголоо. Playback FM, the station for classic hip hop. Word up! I love me some Grin. They pay Forthright MC a sponsorship fee just to hand it. Маскаа солино. Нэг өмсөх үү, нэг зөхөх үү. Аа, энэ хэрэггүй. Йоо, чи энэ дотор юу юм бэ? За энэ хар нь зүгээр юм байна. Одоо харин зэвсэг. Хөш. Зэвсэг гэж чи юу юм тэр илүү юм одоо? Энэ одоо бас юу юм бэ? Тасдагч мастагчаар би одоо яах? Ёо. Нэг буу байсан тэр яагаад алга болчихов? Вэ энэ шүү дээ. Жинхэнэ энүүгээр чин бутгах. Гэхдээ энүүгээр бутахгүй. Энэ нь намаа. Одоо та нар жинхэнэ үзүүлээд өгнө аа би. Хэнтэй дайн зарласнаа мэдэхгүй л байна даа та нар. За Бэлгүүн хаана? Залгаад. Энэ чи одоо яагаад утсаа авахгүй байна аа? Ээ, охидууд аа хүний гараар могоо бариулна гэдэг чинь жинхэнэ энэ байхгүй юу аа? За, тэгэхээр хэдүүлээ мөнгөөр одоо юу хийх вэ? А? Өнөөдрийн ажиллагаа таалагдсан биз дээ? Эсвэл би энэ хар бандаг авч шидээд танай багт элсэж явах ёстой юу?